ярилцлага эхлэж байна. Манай өдрийн дугаар болор ерхэс цамхаг компани захирал. За болор ердөө оролцож байгаа. Ингээ танд энэ өдрийн мэдээ өгье. Аасан байна. Тэгэхээр Дархуул аймгийн хэмжээнд бас дээвэр цэсрэ ажлууд ерөөхдөө хийгдээд ирсэн байна. Танай компани хувьд бас аль аль болонгууд дээр дээвэр цэсрэ ажлыг чадлаа. А манайх одоо энэ хуч ороллын 25 тэгээд 1-р байр. Тэгээд шинэ ороллын 23-р байрнуудын нийт 3 болох дээвэр ажлыг хийж одоогор хийгээд явж байна. Хизэнээс ажиллах гэсэн юм бол 6 сарын 2-оос эхэлсэн. Уулын гэрээ 6 сарын 20-доор гэрээ хийгдэад эхлэх байсан боловч цаг агаараас шалтгаалаад дээвэр хуулж болохгүй. Тэгээд яг 6 сарын 2-оос ажиллаа эхлээд ерхэд техник блок нь одоо дуусах гэж байна. Тэгэхээр нийтдээ яг хизээ энэ ажил маань дуусах юм бол манайх одоо цаг агаар гайгүй байвал яг энэ сарда багтаагаад өөр нь яг энэ ажил 3 блокыг оруулах юм дуусна. Дархан уул аймгийн хэмжээнд нийтдээ яг Дархан сумын хэмжээнд тийм ээ. За өөр бас сумдууд бас дээвэр цэсрэ ажиллахсан юм болов. Тий, байгаа. Манайх орон нутгийн хөрөнгөөр нь Шарын гол сумын нийт орон сууцны 5 блок дээвэр цэсрэ ажлыг бас одоо хийгээд 2 блок нь дуусч байна одоо. Одоогийн байдлаар нэг бас энэ 7 сартаа багтаагаад дуусгах гэсэн бодолтой л явж байна да. Тэгэхээр яг дээвэр цэсрэ ажил технологийн хувьд бас эрхэн яаж өрнөд юм бол тий. За хуулахаас гадна харцаа төвсд юм уу гэдэг ч юм уу тий. Одоо нөгөө нэг дээвэр хийхэд яг нэг 7 хоног бороо орохгүй байх хэрэгтэй байдаг аахгүй юу? А тийм болохоор нөгөө нэг одоо ч нэг 3 хоноод нэг бороо ороодддаг. Яг энэ дээр болохоор нөгөө нэг бороо орохыг ингээд бороо орохгүй гэж цаг агаарыг ингээд харж хэрэгтэй байгаа. А тэгээд яг ингээд дээвэр хуулцсан нөхцөлд бороо орчих юм бол нөгөө айлуудаас одоо гомдол ирэх гэж байна тий. Тэгэхээр айл болох тийм нөгөө нэг юу алдаа гаргахгүй эргэдэг хохироочгүй гэсэн үгнээс тэгэл цаг агаартаагаар маш сайн цаг агаартаа хуулаад цутгах шаардлагатай газруудын бүтэн цутгалт хийгээд тэгээд дээврийн орсын нь чулуутай чулуугөө харцаасыг хоёр үе наадаг байхгүй. За баярлалаа танд. Ингээд их хүмүүс өгчтэй манай өдрийн тодруулах ярилцлагын дөрөв өндөрлөж байна. Дараагийн дугаар хүртэл дөрөв баяртай.